Тэгэхээр энэ маш чухал шийдвэр. Тэгэхээр энэ шийдвэрүүд дээр маш одоо тийм амьдралтай сайн судалгаатай юм шийдвэрүүдийг гаргаарай. Тэгэхгүй бол энэ шийдвэрүүд чинь гараад яг одоо анхан шатн дээр ялангуяа хөдөө орон нутгийн одоо эмнэлгүүд дээр очиод бас биелэгдэх боломжгүй юм амьдралаас тасархай шийдвэрүүд бас гарсан байдаг шүү. Тэгэхээр энэ дээр сайн анхаарч ажиллахыг хүсэж байна. Дээрэс нь одоо энэ сая бэйсэн гишүүн бас яриад байна. Би ч бас хэлдэг. Энэ орон нутгийн одоо бид нар 20 оны улсын хурлын сонгуулийн дараа ээлж тусаа хуралдаад энэ эрүүл мэндийн тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулсан юм аа. Тэгээ энэ дотор тэр эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг гүйцэтгэлийн тогтолцоонд, санхүүжилтийн тогтолцоонд оруулсан. За мэдээч энэ бол дэвшил. А тэгвэл энэ нэг сумын ялангуяа хөдөө орон нутгийн сумд төр энэ асуудал жоохон хүнд байгаа. Би тэр үед нь бол энийг нэг шилжилтийн зохицуулалттай явуулахгүй мó гэд. Тэгэхээр энэ одоо чин зэрэг сайттай бас нэлээд одоо ярилцаж ойлголцож энэ асуудал дээр шийдэл гаргахыг хайж байгаа. Тэгэхээр энэ дээр бас таа бүхэн бас нэлээд дэмжиж иргэдийнхэн талд ялангуяа тэр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч байгаа тэр хөдөө орон нутагт аслагдсан ийм хүмүүсийн талд бас шийдвэр гаргаарай гэж ингэж хүсье. За дээрэс нь одоо жишээлх юм бол 25 км дотор артерийн даралт өгсөх өвчнөр одоо даралт эксэлтээр дуудлага өгөх онш байхгүй. Тэгэд нөгөө эмчнэр мэдээж хүн дуудлага өгөхөр сумын эмчнэр очино. Тэгэд хурч ирээд худлаа одоо юу тавьдаг. Өөр өвчнээ онш тавьж ингэж явдаг. Тэгэхээр сумын эмчнэр их алдан босоор албан ёсоор ингээд худлаа бүрдүүлт гүйцэтгэл худлаа бичих тал руу ингээд шахаж байгаа л гэсэн үг. Тэгэхээр энэ зүйлүүдийг бас маш сайн анхаараарай. За дээрэс нь одоо нэг сая и хоспитал програм ороод нэг аваа жигдрэлтэй ороод явжсэн чинь энэ дэмп санхүүжилттэй татаад ингээд асуудал үүсчлээ. Сая орон нутгаар явж байхад энэ санхүүгийн програмууд гацалттай болж ирж байна. Тэгэхээр энэ дээр юу хэлж байна гэхээр тэд нар гүйцэтгэл бичиж санхүүжилт авах боломж нь ингээд муудчихаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр таад бас ямар гаргалгаа гарч одоо ажиллах уу? Энийг бас сайн анхаарч ажиллаарай. За, дээрэс нь энэ юу? Үнгүй юм гээд одоо бид нар бас нэлээд шахаж байгаа энэ новартсын юмнуудаас нэг 20 гаруй нэр төрлийн имийг оруулж ирээд за сая орон нутгад явж байхад 15 нэр төрлийн өнгөө юмуд суманд алдаг оног очсон байна. Тэгэхээр энэ асуудлыг бас нэлээд өргөжүүлэх юм шаардлагатай. Юу гэхээр зарим суманд эмчнэр нь үзээд оншоо бичээд өнгөө юмээр үйлчлэгээ явуулж байна. А ихэнх суманд бараг 90% нь энэ үйлчлэгээ очиагүй явж байна. Тэгэхээр иймэрхүү гарсан одоо шийдвэрүүд дээр бас нэлээд анхаарч ажиллаарай. За дээрэс нь үйлдвэрчний эвлэлийн одоо хүмүүс орж байгаа учраас энэ сумын эмнэлгийн хүмүүсийн цалин хангамжтай холбоотой асуудал дээр дугуурч байгаарай. Ялангуяа тэнд дотор төрийн үйлчлэгээний албан тушаалтнууд маш хүнд ажил хийдэг. Маш бага цалинтай ийм хүмүүс байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн бас одоо ажиллах нөхцөл цалин өлсөн дээр бас зөв шийд гаргаж байгаарай гэж үсэ. За. За санал юм да тий. Төрүүлж байгаа хэрэг ч гэсэн үг тооцлоо. Ер нь яг сумын эмчлэрийн албаг төлөөсөн сумын эмч мэрэгчлүүдийн албаны өдөр зөвлөлийн гишүүн Гэрэлмаас санал бодлоо хариулах уу? 89 Туван гишүүний саналыг одоо хүлээн авлаа. Тэгэхээр ялангуяа эндээс харахад бид нар нөгөө эмнэлгийн төлөмжүүлэхний хурд хэмжээ асуудлыг сум хөдөө орон нутгад илүү сайн хүргэх тал дээр бодлогын арга хэмжээ авах шаарлагтай гэдэг нь харагдаж байна. Тэрийг бол бид нар тарифийн одоо зөрүүгээр мөн бодит судалгаа хийх замаар тэгээд даатгал гэрээ байгуулахтаа одоо эмийн сангуудтай тодорхой хэмжээний гэрээний зохицуулалтаар зохицуулах боломжтой зүйлс харагдаж байна гэж ойлголоо. Тийм учраас яг нөгөө асуудал хилцэх үед энэ байр суурийг баримталж ажиллана. За одоо Бадман юм бүгэн Батэрдэн гэшүүн асуулт